бас нэг ааштай зүйл гэвэл чи бол 7 ног болгон өөрийгөө нэг удаа эрхлүүлдэг гэжэлсэн. Энэ талаар би бас ярмаагаа. Ягаад гэвэл н өөрийгөө хайрлах, өөрийгөө халамжлах гэдэг нь том маш агуу урлаг байгаа. Би нэрээ яг тэгдэг. Би чи нэг сторинд үздэн шүү дээ, тийм ээ. Би ингээл янз бүрийн стори жаал гинт ингээл нэг гой газар очицсан ингээл гой байж байгаа шүү дээ. Яг тэр маань яг миний тэр өөрийгөө хайрлаж байгаа, өөрийгөө кэрлж байгаа юм. Тэгэхээр намайг өөр хин ч надад найз залуу байхгүй, нөхөр байхгүй хин намайг гэх юм бэ, тийм ээ. Би өөртөө байгаа юм чинь би л өөрийгөө тэгнэ. Энэ айгүй амархан. Би 7 хоног болгоод нэг удаа дуртай хоол авч иддэг ч юм уу. Хүссэн газар очих ч юм уу. Өөртөө мөнгө зарцуулахаасаа ерөөсөө хармалдаггүй гэх юм уу? Яг тэгэл энэ миний мөнгө. Энэ мөнгийг би өөртөө л зарцуулах гэж одоо олж байгаа гэх юм уу те. Тэгээд би 7 өнөخت нэг удаа спад орно. 7 өнөخت нэг удаа госхон дорн те. 7 өнөخت нэг удаа хумсаа анзлуулна, сормсаа анзлуулна. Надад нэг хөөрхөн болох гэдэг юм биш л те. Одоо ингээл хүмүүс гэдэг нь ёстой ямар их гоо сайханд ордё, яасан сэгтгүү гоо сайхан те. Үгүй би ерөөсө тэр нэг гоо сайхнаас сэхүүлэх гэдэг юм ерөөсө биш. Би зүгээр л өөртөө тэр гоё мэдрэмжийг ингээд нэг гоё мэдрэмж өгдөг байхгүй. Тэр мэдрэмжийг авахын тулд тэгдэг би хүссэн хоолоо очиж идэхийг хүсдэг. Эсвэл би амар дуртай вайн уухыг хүсдэг. Ингээд нэг өөртөө цаг зав гаргана гэдэг чинь орчин 21-400 айгүй хэцүү юм. Ер нь бол яг ингээ өөртөө зориулад энэ өдрийг л би өөртөө зориулна гэдэг бол тийм жоохон хэцүү зүйл гэх юм уу? А гэхдээ тэрийг ингээ өөртөө гаргадаг болохчоод супер шоктууда та нар миний энэ зөвлөгөөг сайн биелүүлээрэ, нэг хийгээд үзээрэй. Нэг тийм мэдээж зөндөл агаал даар гэрээ амьдрал инээ тэрээ жав хүүхэд шуухад нөхөртэй ингээл зөндөө юм байгаа ч гэсэн нэгэн өдөр за бүр бали бүтэн өдөр биш юм ахад нэг хэдэн цагтэй нэг 5 цаг яг өөртөө бүр ингээл яг одоо юу гэдэг олон жил би надад нэг юм бүтэн өнгөж ирсэн. Би хизээч педикюр хийлгэж үзээгүй. Миний мөрөөдөл педикюр хийлгэх гэсэн. Хүлнэ. Би тэгээд үгүй яад гэдгсэн чи мэдхгүй цаг зав харахгүй тэгэл ингээл болтгоо одоо педикюр хийлгээд ядаж педикюр хийлэг тэг яг тэр педикюр хийлгэж байгаа мэдрэмж амар гоё штеп. Би бол банд педикюртэй өвөл зунга намаг нэг юм хөтөн бас ингэжээсэн. Чи өвөл педикюр хийлгэж яад. Өвөл педикюр хийлгэхгүй байх шаардлагатай биш штеп. Би өвөл нэг өдөр миний тархин дотор юм эргэлдээд би бал явуулдаг л яхт гэсэн. Тэр мэдхгүй надад найз залуу мало байдгүй л дээ. Надад хинч тийм гэр бүлийн харилцаа надад байдгүй. А гэхдээ би хум сур хөл гар до илүүдл ус мөс бүх юм ингээд цэгцэлж яадаг. Тэгэл надад бас ингээд тий найз залуу малуугүй бижиж өгснээ ингээд мөнгө үрээд нөө. Би нөгөө нэг гой мэдрэмжийг ингээд би өөрийнхөө юм би гой юм гэдгийг ингээд мэдрэхийн тулд энийг хийдэг гэх юм уу. Тэг өгтөдөө заавал ингээд нэг өөртөө нэг цаг гаргаад үзээрээ. Тэг 7 өдрийн удаа хүссэн юм хийгээд үзээрээ. Олон жил ботсон юм хийгээд үзээрээ. Магадгүй нөгөө нэг мөнгө төгрөг гэж боддог л ахalta. Яг үний хэлэхэд нэг их үнэтэй биш. Тийм үнэтэй зүйл бол биш. Зүгээр л гой газар ороод гой хоол идээд гой вайн ууяад угаад гой болоо гарна гэдэг чинь тэр мөнгнөөс илүү гой чамд амар гой мэдрэмж өгөл чи өөрийнхөө юм нэг юм одоо жишээ би ингэдэг зав. Би ингээ хумсаа янзлуулаад хөт педикюрээ ингээд доор хийцээ дээр хумсаа ингээ янзлуулаад ингээ байчих та би өөрийгөө амар тийм фэшн тийм нэг стаар мэдгүй нэг тийм амар тийм нэг юм тат супер гэд мэдрээд байхгүй нэг тийм отч юм шиг те нэг тийм лак одоо галяк тэр мэдрэмжийг авахын тулд би тийм юм хийж байгаа. Тэр мэдрэмж намайг амар гой цэнгэлдэг гэх юм уу. Тэм ч сохтуудаа зүгээр яг өөрийнхөө хийж үзье гэсэн те боддог байсан юм аа нэг өдөр өөртөө цаг зав гаргаад хийгээд үзээрэй. Би бол 7 өнөخت. Нөө ганц би болохоор бүр амар л байдаг их надад ингээл магадгүй чи ингээд цаг завтай байна. Хүн л юм чинь би ч гэсэн ажил хийж байгаа. Би ч гэсэн надад зөндөө юм байгаа. Гэхдээ л яг тэрийг ингээд гаргаад сурцсан болохоор амар байдаг гэх юм уу? Зү зү. За тэгэхээр тэр педикюр орж үзээгүй бүсгүйгийн нөхөрт нь би хэлмээр байна.
эхнэрдээ заавал педикюр оруулж үзүүл. Yes. А тэгээ бас вакс оруулж үзүүл. Вакс ордог байлгүй дээ. Мэн. Гэхдээ орчин өгтөч айгуу тийм юутай болцсон. Ноо нэг вакс захса мэддэг болцсон гэх юм уу? Чиний захгүй төртэй гөлгөр штэ. Пүүх. Тийм байна амар гөлгөр. Гөр миний хаас илүү гөлгөр байна. Ер нь энэ нэг тийм гой мэдрэмж. Гэхдээ яг өөрөө өөрийгөө хайрлах үүднээс өөрөө өөрийгөө халамжлаад яг зөвхөн өөртөө зориулаад тэг гоо сайханд оролж юм уу хүссэн хоолоо өйдөд чим энэ бол би бол маш зүг ирүүл гэж боддог. Yes. Чи тэгдэв. Би тэгдэг. Тий. Эрэхтэн хүн ч гэсэн энэ тэгтээ яг ялгаагүй л дээ эмхтэн эрэхтэн хоёрунд хойлонд нь ялгаагүй л дээ эрэхтэн хүн ч гэсэн 7 ногт нэг өдөр хүүхэд ихнэр пад нэг өдөр гаргаал бүтлээ бисидэлтэй дээ нэг юм би биси гэдэг газар орсон аим шигтэй газар лээ. Хөлс үнэрцэн нэг юм амар газар тэгэл эрэхтэн хүн тэнд ингээл аз жаргалтай ингээл тоглож байгааг нь харахаар энэ хүн хүсээ маяг одоо хийж ийн амар жаргалтай байна хожигдоод ууралж байгаа энэ тэр харах эмоц амар гоё хүн хүн амар тийм эмошнл штэ ер нь бүх юм дээр ингээд гарч идэг эрэхтэн ч гэсэн тэгэлтэй тий бай нод нэг өдөр тоглоомор байвал тогол юу гэдэг массажинд ормоор байвал ор тий мэдхгүй сайхан арх уумаар байвал оо вай нод би гэхдээ нэг юм жоох энэ дээр дагуулж чи би нөгөө нэг хэрвээ таны хажууд байгаа нөхөрч вэ эхнэрч вэ сарда нэг хоёр гарлаа гэж бодъё л за байли бүр нэг гарлаа нэг гарахт нь битгий тэр хүний загинж зэмэлж ингэж өглөө нь үхгээд ингэж усаар бүр ингэ бодогдоо сэрж яхад нөөдөс нь ингэж та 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 гэнгэн бүр ингэж дэлбэрэх тийм мэдрэмж өгөөрэ яадаг л тэр хүн чинь зүгээр л өнөөдөр л нэг л өдөр тий ингэж нэг стрессээ тайлаад ч юм уу тий ингэ уугаа явж яхад нь тэрийг ингэж аа яста тэгсэн гэсэн би тийм хүмүүстэй харахаар бүр ингэж уушлараа гэж ингэж айгу сонь санагддаг гэх юм тэр хүн архинд орохгүй шүү дээ тий. Тэгээ би ч нөө найзлуутай байсан шүү дээ. Тэр үед би ерөөсөө ингээд гарлаа орлоо гэхэд нь ерөөсөө юм хэлдэггүйсэн баггүй. Бихос энэ байнга биш тогтмол биш нэг удаа гараад ороод ирэхэд ингээл алаан болоо л тий. Тэгсэн чинь найзуутаа гарчаад тэгэд хоёр найзтайгаа ирсэн. Тэг өглөөс ирэхэд би хоол цай ижээд хүүтэн пив юм гаргаж өгөөд уух уух гэдгсэн чинь гайхаад байгаа юм чинь ингээд найзууд нэгээ аа тэр би ясуу гэдгсэн чи энэ яг орсон хүчлэх гэдэг тэр үгүй энэ орс ерөөсөө тэрэндээ биш зүгээр л чи ч гэсэн гармаар байгаа тийм үу чи ч гэсэн нэг өдөр ч гэсэн гой ингээд гараад баймаар байгаа шүү дээ тэгээ тэгэл чамаа амар гой аз жаргалтай гараад ороод ирэхэд та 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 гэвэл бас муухай шүү дээ тэрийг бодоол яг нөгөө нэг юм болгон дээр хүнийг нөгөө хүнийхээ байранд тавьж өөрөө ингээд би байсан бол гэж бодож үз гэдэг кредо гайгу мөртөж явдаг би ер нь ямар ч үнийг би айгу зүвт хийх ч идэг ер нь одоо ингээл тэгсэн баг тий шалтгаан байгаал энэ хүн ийм үйлдэл гаргасан баг гэж боддог. Тим болохоор нэг өдөр тэгээд гараад ороод ирэхэд нь бити тэгж арай найз та. Гэтэ зөвхөн одоо юу гэдэг сард ганц хоёр удаа штэ. Тэгхгүй нөө тогтмол тэгдэг хүмүүс бол амарлах л та. Өдөр болгон одоо өдөр болгон ууж муудаг бол салсан дээ шүү. Сүйдээ бүр өглөө хоолор нь хормоо хийгээд. No. Яг тэгээд тийм хүмүүс тогтмол уудаг хүмүүстэй солигоорой. Золоо надаас хол. It's joke та. Тэгээ ойлын маань ер нь тэмдэглэлийн дэвтэр хөдөлдөг. Хөдөлдөг. Тэрийг хизэнээс хоош тэмдэглэлийн дэвтэр хөдөлж эхэлсэн бэ? Хүүе би заяо. Саяхан хүүхэд байхаа өдрийн тэмдэглэл болсон. Вау. 2003 оны. Пүүх. Манай дүү мэдж байгаа. Манай дүү юм байна л да. Чи миний тэр дэвтрийг сандгүй юм нэг баахан наадаг зурхтай одоо байдаг те. Тэр дэвтэр дээр би ингээд үнгээр инээдтэй юм бичсэн бай. Тэг би зарим тэр үйлдэлтэй санахгүй байгаа ингээд нөө санахгаад ингээд. Тэг өдрийн тэмдэглэл бол одоо л одоо амар смарт болсон шүү дээ тий. Одоо ингээд утсан дээр нь хүмүүс болгоны утсан дээр байд. Дэвтэр нэг тийм шаардлагатай байх болцоо яг хуу ажил дээр бол хэрэгтэй байх. Ажлын дэвтэр гэж цаашаана. А хувийн мэдээлэл, хувийн тэмдэглэх юмудаа тэмдэглэлийн дэвтэр дээр ч юм уу тий. Утсан дээр ч юм тэмдэглэж байгаа. Тэгэд би бол тэмдэглэлийн дэвтэр хөтөлдөг.
тэрэн дээр би юм спешиал юмнуудаа бичдэг. Тэрнээс шүүх нэг юм энгийн өдрөө бол хийж чичгүй. Өглөөс ирсэн ажилтай явсан, ажилтай ирсэн, гэрте ирсэн, хоол цуудсан уу. Ийм би бичдэггүй. Одоо жишээ нь өнөөдөр аа тэдэн сарын өдөр би золотой ингээд подкастнд ороод энэ тухай ярьжсэн гэдэг бол бичэн те. Ийм спешиал юмнуудаа хөвчлэн тэмдэглэдэг, бичдэг. Тим жижиг сажиг юмнд амар акцент гаргадаг би ер нь тим жоохон тэгэхээр нэг надад амар гоё байд юм аа. Дараа нь жил мөлийн дараа ингээл харангууд нэр ингэжсэн мэт чил юм ингээл бодох амар гоё. Тим болохоор би тэмдэглэл хөтэлдэг. Зөв. Тэгэж ерөнхийдөө манай сонсогч нарт ягаад тэмдэглэлийн дэвтэр хөтлөх гоё юм бай, ягаад кафе гэдэг мэт хэрэг хэлээд өгөөч. Үгүй манайх амар гоё. Нэг 2 жил одоо би залуутай подкастнд ороод амьдрал үргэлжлэе л те ингээл явж байгаангууд maybe 5 жилийн дараа би тэмдэглэлээ эргүүлсэн чинь хүүшээгэл энэ өдөр би ингэжсэн юм штэ гэдэг дурсах амар гоё. Чамд амар гоё мэдрэмж өгдөг. Би энийг ингээд хийжсэн юм штэ, энд оржсэн юм штэ, ийм байсан юм штэ, алдаатай оноотой ч гэсэн ингэжсэн байх гэдгээ юу тийм дараа нь ингээд санахад айгүй гоё. Манай хүмүүсүүдийн тарих айгүй тийм юу. Ухаантай систем, хамгийн ухаантай систем хүний тарих. Тэг хүний тарих чинь зарим мэдээллүүдийг нөгөө чиний дурггүй ч гэсэн юм уу тийм мэдээллүүдийг ер нь блоклчдаг. Чи дахиж тэрийг санах гад ингээд санд чадахгүй ч юм уу эсвэл тарих чинь цаанас ингээд блок өгөөд ингээд чи тэрийг сандгүй. А өдрийн тэмдэглэл дээр битсэн тохиолдолд чи тэрийг сана. А тэрийг мэдрэн дээ. Завжгүй муу ч санд зарим гоё хөвчөлтэй явдлуудаа бид нар мартцсан байдаг шүү. Тэгэл үе дээр тэгсэн шүү дээ хизээгээ санахгүй гэл гин санаж тэг шаардлагагүй зүгээр ингээд тэмдэглэлийн дэвтэртэй байхад чи бүх юма санана, чи уншаал санана. А тийм байна. Ингээд тийм байна гэд. Тийм болохоор чиний тийм амар гоё сул memory юм уу, тархиа сулж байгаа нэг memory юм уу, компьютероор ярил нэг flash card юм уу, тэмдэглэлийн дэвтэр те нэг flash card тэр картандаа ингээ өөрийнхөө дурсамж үйлдэл бүх юма бичиж байна. Тийм учраас тэмдэглэлийн дэвтэр хөтлөөрэ. Гэтэ тэмдэглэлийн дэвтэр хөтлөн дадршлуулна юу лээ? Дадлжуулах гэж хэлэх. Дадлжуулах. Дадлжуулалт хийхэд яа би ингээ бас хэл мутаа золош. За хэлдэ. Дадлжуулах. Тий, тэрийг бас хой хүн сурахад амар хэцүү. Ингээл өнөөдөр окей гээл тэмдэгт гаргаж ирээд худлаа. Яг бол чи маргааш мартна, өгөөдөр мартна. Тийм учраас баг багаар ингээд сэрүүлэг тавиад ч юм уу нэг 10 минут ахад л хангалттай нэг 10 минут байхад 10 минут өнөөдөр нэг сонирхолтой юм болсон бол тэрийг бичээлэн гэсэн тэгсэн гэл тээ. Дадшлуу за тих айгүй жоохон хэцүү дадлжуулах. Тий, дадлжуулах, дадлуулах айгүй хэцүү юм.